Дүү Нарвандахдаа төрсөн өдрийн төгс өдөр гадаа баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг нь зориулан уламжлахаар залгаж байгаа баригч Энхтуяагаас нь гэсэн эрхэмлэл хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Баруу. Баян сайн баруу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан үлжиж байна уу? Оо, сайн сайхан сайхан. Нар мандах мөн үү? Мөн байна. За, Нармандахдаа өлзий өрөөлт өвлийн дунд сарын шинийн 3-ны бэлэг тэмбэрлэлтээр сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Одоо гэрийнхэн юм болов уу, дүү маань юм болов уу гэж бодож байна. За, намуухан дөлгөөхөн монголжингоо төрөхдөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй. Нандин энхрийн насны ганцхан бахархал дүүдээ нарт ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хорвоод ирсэн хосгүй сайхан өдрийн мэндийг гоёхон дүүдэн хүргэе. Би айлын ганц охин нь болж төрөөд айлын бэр болохдоо хоёр сайхан дүүтэй болсон. Хэзээ ч ганцын зовлонг мэдүүлдэггүй эрхэм нандин сайхан дүүдээ баярын мэндийг сэтгэлээсээ хүргэж байна. Хааяа түрэгдэж, уурлуулж, гомдоож байсанд уучлаарай мөө эгчийнхээ нэр шиг нар шиг мандаж мишээж маш их түшиг тулгуур минь болж байдаг чамдаа бид маш их хайртай шүү. Үргэлж эрүүл саруул сайхан байж сайн сайхан амьдраарай. Бид бүхнийхээ нархан чамдаа болон амьдрал гэр бүлд нарт ертөнцийн нандин дүүрэн бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье, хайртай шүү. Хүндэтгэсэн бэрэгч Энхтуяагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан эгчдээ зориулж хэлэх сэтгэлийн үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Манай хамгийн том бэргийн эгч, манай бэргийн эгч нар бүгдээрээ аюу мундаг хүмүүс байдаг. Тэгээд бэргийн эгчээ хайртай шүү. Баярлалаа. Айлын ганц охин байдгийг манай бэргийн эгч. Тэгээд бэргийн эгчтэй бас түшиг тулгуур нь болох юмсан гэж хичээж явдаг юм аа. Маш их баярлалаа бэргийн эгчтэй. Гэнтийн бэлэг байлаа. За. Гадуур явж ирсэн. Харин нутгаа авдаагүй байсан. Хоёр гурав удаа болж авч юм гэсэн чинь бэргийн эгчээс минь байсан минь. Бэргийн эгчдээ баярлалаа. Хайртай шүү. Гомдоож байсан бол уучлаарай гэж хэлье да. За, тэгээ нэгэн сайхан дуун цацлыг төрснөөс өөрцгүй төгөлдөр эрхэм бахархал чамдаа дээдлэн хүргье гэж эгчээс нэгэн сайхан дууг төрсөн өдрийн бэлэг болгон зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Нэр нь хүртэл холбоотой тэнгэр заяа дүүтэй байх сайхан. Нууцаа нуулгүй ярихдаа итгэлээр дүүрэн инээдэг дүүтэй байх сайхан. Нулимсаа надад үзүүлчихэд налан суудаг дүүтэй байх сайхан. Насан багын дурсамж бүхэн чи бид хоёрынх л байдаг. Азтай бас хувьтай тохиох эрхэм сайхан төрснөөс өөрцгүй бахархал гэж чамайгаа дээдлэн нандигнадаг шүү. Хайртай шүү дүүдээ. Дүүгийнхээ амьдрал гэр бүл дүүрэн бүхнийг ерөөн хүсье чинь. Дүүлэн нислээ чиглэлээ дүүгийнхээ хайраас л холдсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амьдралдаа дүнсий хөлгүй нутагтай юм чинь дээ. Хүүхэд насны эгэлхэн дурсамжийг цагийн урсаж сарнах билээ. Хүний дээд л байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрийн дүү минь дээ. Дүүрэн баярхал, дүүрэн жаргалан, дүүрэн мишээл, дүүрэн гэрэл гэгээнэ. Хошуу холбон цагаан хов ярьж суудаг дүүтэй байх сайхан. Хааяахандаа гуниглуулдаг бодлыг минь үргээдэг дүүтэй байх сайхан. Хоног өдрөөр бие нь холдсон сэтгэл нь ойр байдаг дүүтэй байх сайхан. Хорвоог хамтдаа тулж өнгөрөх дүүтэй байдаг нь азтай бас ховтой. Эгчээ гэж дууддаг ч үе тэнгийн найз шиг байдаг дүүтэй байх сайхан. Ээжийнхээ хоёр өөр хувилбар гэж дуудуулах мэт эрхэмсэг сайхан төрснөөс өрцгөө гэж чамаагаан дээдэлж явдаг шүү. Энэ тэнд явахдаа хөдөлцөж сугадалцаж алхдаг дүүтэй байх сайхан. Эргэх энэ хорвоод эгч дүү болон учирсан бидэн хоёр азтай бас ховтой. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлэн мандаж яваарай. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн жаргаж яваарай. Эрхэмсэг энхрийнхэн дүүдээ маш их дэндүү их хайртай шүү. Өндийг цаг шиг халуухан зүрхэнд дүү минь нялхаарай. Энгүй зөөлөн айлтай юмсан ээжийнхээ хайрыг өвсөн юм чинь дээ. Хүүхэд насны гэлхэн дурсамжийг цагийн урсгаж сарнах билээ. Хүний дээдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрийн дүү минь дээ. Хүүхэд насны гэлхэн дурсамжийг цагийн урсгаж сарнах билээ. Хүний дээдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрийн дүү минь дээ. За нэгэн амьдралд наз жаргал ивээлэр бол энэ ертөнцийн хамаг сайхан бүхнийг хүсье дурсамж дүүрэн сайхан баярлалаа та баяртай. За баярлалаа, баяртай. Эгч ахынхаа гэр бүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ийм сайхан бэргийн эгчтэй болсон би бас хувьтай азтай хүн шүү. Тэгээд хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн дүүдээ барьсан дүүрэн сэтгэлтэй эгчид нь эгчийнх нь амьдрал гэр бүлд энэ ертөнцийн хамаг сайхан бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.